Таны хөдлөөр аз жаргал гэж юу вэ? Яг өөрийн гэсэн орон сууцтай болоод тэндээ халуун ам бүлээрээ тав тухтай сайхан амьдрахыг хийх болов гэж бодож байна. Аз жаргалтай амьдрахад тань ямар бэрхшээл байна вэ? Байрныхаа өршлөх төлбөрийн битүүгээр хараахан бүрдүүлж чадаагүй байгаа. Тэгэж нөгөө ипотекийн 8% зээлийг одоохондоо олохгүй байгаа юм билээ. Содон хороолол зөвхөн тань зориулсан төлбөрийн нөхцөлийг сандуулгаж байна. Та гэрээний нийт дүнгийн 3% цалин орлогоосоо сар бүр төлж 7 сарын дараа үржилгээ бүрдүүлж уран шууллаа аваарай. Содон хороолын захиалагч нарт ипотекийн 8% зээлийг олгож байна. Та мэдсэн үү? Үржилгээ 3%. Жарыш та сайх мэдэн штэ тий. Очиж уулзъя л та. Тэгэл та. Аз жаргалт хөтлөгч Содон стандарт зөвсөлбөр хороолол.